Second. За, бүгд сайн байцгаана уу? Slime is байна. За, тэгээд энэ удаа автомат armor өмсөгч хийх гэж байна. За, тэгээд бичлэгний эхэнд гарсан байгаа. Та бүхэн үзсэн байх, надад л гоё санагдсан. Тэгээд та бүхэн хэрвээ хийж үзмээр байвал энэ бичлэгийг үзээ дагаад хийгээрэй. За, тэгээд цээжлэхэд жоохон хэцүү. Гэхдээ би бол зөндөө эсэрээ цээжилсэн. За, эхэлцгээе. За, эхлээд доошоо 5 ухаад, доошоо 5 биш, 1 2 3 4 5 гээд ингэж ухаад. За, тэгэнгүүтээ доошоо дахиад нэг layer ухчихна. Нэг блок. За, нэг иймэрхүү юм болно. За, тэгэнгүүт хамгийн голд нь хүссэн блокоо тавьж байгаа. Дээрээс нь dispenser тавина. За, тэгэнгүүтээ доод талынх нь тэр нөгөө тавьсан блокоо устгаад одоо энэ хэсэгт хоёр блок устгаж байгаа redstone тавина. За, тэгээд дээд талд нь блокоо тавиад тэгээд энэ redstone plate тавьчихна. За, тэгээд redstone-оо ингэж тавиад ингэнгүүт гэрэл нь асж байгаа. За, тэгээд энэ хоёр талд нь блокоо тавиад redstone-оо тавиад дээрээс нь torch тавиад дээрээс нь дахиад блокоо тавиад, за, нэг иймэрхүү болно. За, тэгэнгүүт дээрээс нь дахиад torch тавиад, torch нь унтарсан байвал та зөв хийж гин гэсэн үг. Тэгэнгүүтээ нөгөө нэг pressure plate дээр алхах юм бол буцаад асна. За, дээрээс нь ингэж хоёр блок тавиад. За, тэгэнгүүтээ энэ хоёр хэсэгт нь dispenser авч тавиад. Тэгэнгүүт дээрээ блок гэсэн блокоо одоо доод талд нь хийнэ. Ингээд armor-ны малгай бие тэгээд өмд гутал энэ дөрвөл болох байхгүй юу. За. За, тэгээд ерөнхийдөө бол болцсон. Одоо бүгдээр ингэ хаагаад ойр бичлэг хийгээд уучлаарай. За, тэгээд жоохон завгүй байлаа. Бас бичлэг хийх гоё сонирхолтой юм олддоггүй. Тэгээд энийг урчигтар оллоо. За, тэгээд та бүхэндээ монгол хэлээр хүргэе гэж бодлоо. За, тэгээд dispenser хийгээд дээрээс нь redstone ингэж тавих хэрэгтэй. За. Жоохон найдварээд. За, одоо бүгд хэсэгт нь ингээд малгай би өмд ингээ гутал. За, энийгээ туршиж үзэцгээе. Бэм. За, тэгээд энэ бичлэг таалагдсан гэж найдаж байна. Таалагдсан бол like, comment, subscribe. Тэгээд peace.